сэргээд сэтгэл сэргээд үнээр гоё байлаа тэгээ ятаад BX дуучинд би бүр хамгийн их дуртай. Дуучин BX хаана байна? Хайцсан бол. Сүүлийн 2-3 жил нэр ерөөсөө уран бүтээл хараагүй шүү дээ. Америкт байгаа. Америкт байгаа. Хүү бол заримдаа ингэ замын хаашаа гараад ингэ гэрэл шом мом өргөчгөл юм. Согтуун шиг тий. Ийм найз байдаг уу? Харин тэр тусмаа юм шүү. Найз харин найздаа урам өгч тусмаа. За. Ивент төгч Изо Хаус хурдан барьна.